Би нэг хоёр зүйлийг асууя. Нэгт, энэ тэр дундаа энэ гэмт хэрэг эрүүг хэрэг дээр авилга албан тушаалын гэмт хэрэг, авилгын гэмт хэрэгтэй холбоотой төрийн өндөр албан тушаалтнуудтай холбоотой хэрэгээс гол нь одоо тоо баримт асууж байгаа шүү. Танай прокурорын шатанд хэрэг буцаагддаг. Нөгөө талаар шүүхийн шатанд хэрэг буцаагдаж хэрэгсэхгүй болдог. Танайхаас яллах дүгнэлт үйлдүүлээд явсан гэмт хэрэгт, авилгын гэмт хэрэгт хэдэн хувь нь одоо шүүхээр очиж шийдэгдэж байна, хэдэн хувь нь одоо хэрэгсэхгүй болж буцаагдаж байна? Эндээс юу харагдах вэ гэхээр прокурорын шатанд прокуроруудын одоо хяналт тавьсан байдал, хуулийн хүрээнд ажлын ур чадвар, асуудалд хандж байгаа хандлага байдал юмнууд бас харагдах болов уу гэж энэ тоо судалгаанаас. Энэ дээр одоо танд ямар тоо баримт байна вэ? Нэгт. Хоёрт, би таны өмнөх прокурор Энх-Амгалан гэж прокурор байсан, тийм ээ. Би 2 3 удаа тэр прокурорын одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр гарч ирсэн зүйлийг үнэхээр харж бахархаж ирсэн. Монгол төрийн, Монгол хууль зохиолох байгууллагуудын өндөр албан тушаалтнууд ингэж асуудалд ханддаг бол бас болж гэн гэж. Хууль, шүүх, прокурорын байгууллагад итгэх итгэл бас тэр зэрээр нэмэгдэж ирсэн. Тухайлбал танай өмнөх одоо прокурор бол энэ одоо төрийн ордон дотроос энэ чуулганы танхимаас хариуцлага эхлэх ёстой гэдэг үг. Одоо үнэхээр одоо байгаа оносон үгийг хэлж ирсэн. Асуудалд тэгж хандж ирсэн. Хоёрт, Баттулга ерөнхийлөгч байхдаа Элбэгдорж одоо талаар шалгуулах материалыг прокуроруудыг бүрэн бүрэлдэхүүнээр суулгаж байгаад өгч ирсэн. Шалгаж өг гэдэг асуудал. Тэгэхэд бол үгүй ийм байдаггүй маа гэдэг юмыг ярьж бас одоо асуудалд хандж ирсэн. Энэ хоёрхан жишээнээс харахад бол үнэхээр одоо бас төрийн хууль цаазын хүмүүс бол одоо асуудалд ингэж хандж явах ёстой байна гэдэг байдлыг харуулж ирсэн. Тантай ийм асуудал өнгөрсөн таны одоо бүрэн эрхийн хугацаанд гарч ирсэн үү? Хөндлөнгийн байдлаас одоо нөлөөлөх байдал гарч ирсэн үү? Хэрвээ гарч ирсэн бол энэ асуудалд яаж хандж ирсэн бэ? Цаашдаа ийм асуудал гарахгүй гэх баталгаа байхгүй. Хэрвээ ийм асуудал гарвал та одоо асуудалд хэр шударгаар Монголын ард түмний хууль шүүхийн талд асуудал барьж асуудалд хандж шударгаар хандаж чадах уу үгүй юу? Энэ дээр бас нэг та хариулт өгөөч. За, 3 дугаар микрофон. За, прокурорын хувьд прокурор төрийн тусгай албан хаагч. Прокурор өөрөө өргөсөн тангарагтай. Тийм учраас өргөсөн тангарагаасаа няцахгүй ажиллах үүрэгтэй. Манай бүх прокурорууд энэ өргөсөн тангарагтаа үнэнчээр би ажиллаж байгаа гэж боддог, ажилласаар ч байгаа. Миний хувьд ямар нэгэн нөлөөлөл байгаагүй. Ер нь зүгээр байдал, ерөнхий байдал ингээ харахад бол эргийн нөлөөлөл, томилгооны нөлөөлөл гэдэг ийм л хоёр нөлөөлөл байдаг л аль ч газар. Ямар ч томилгооны нөлөөлөл байгаагүй, ямар ч эргийн нөлөөлөл байгаагүй. А энэ бол прокурорын байгууллагын өөрөө бие дааж ажиллах энэ гол суурь нь юм. Тийм ч учраас 2019 онд та авилгалтай холбоотой хэрэгтэй хэргийг асууж байна. 78 хэрэг шүүхэд шилжиж байсан. 2019 онд. Өнөөдөр шүүхэд 2 306 хэрэг 2004 оны байдлаар шилжсэн. Энэ бол прокурор өөрөө бие даасан хэргийг шилжүүлж өөрийнхөө үндсэн үүргээ хэрэгжүүлж байна л гэсэн үг. Авилгал албан тушаалын хэрэгтэй холбоотой хэд хэдэн бас тоо баримт бий. 2022 онд 188, 2023 онд 93, 2004 онд 222. Одоо энэ 25 оны 1 сарын байдлаар 64 хэрэг. Ингээд нийтдээ 667 хэрэг авилгал албан тушаалын хэрэг шилжсэн байна. Тэгэхээр энэ тоо баримтыг ингээ харахад бол бас прокурорын байгууллага өөрөө бие даасан чиг үүргээ хэрэгжүүлж ажиллаж байгаагийн энэ тоо баримтаар илэрхийлэгдэх юм а гэж таны асуултанд хариулж байна. Тодруулах уу? За, сандаг өчрөх гишүүнд микрофоныг өгье. Одоогоос 3 жилийн өмнө хаас 2-3 жилийн өмнө прокуроруудын оролцсон гэх бас одоо олон нийтийн сүлжээгээр гарсан асуудлууд гарсан. Янз бүрийн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр. Хүүхэн шүүхэнтэй холбоотой асуудал гарч ирсэн. За өөр бус одоо янз бүрийн асуудалтай холбоотой нэр бүхий прокурортой холбоотой асуудал. Энэ хэрэг одоо юм болж таарсан бэ, дууссан бэ? Тэгээ манайхан болохоор одоо ингээл нэг хэрэг гарахаар нэг гараал бөөн дуулиан шүүгэн болоод ингэж явдаг. Тэгэл замхарсаар өөрөөсөө өнөөдөр усан тайсан чулуу шиг хэрхэн яаж шийдэгдсэн мэдэгдэхгүй ингээл өнгөрдөг. Тухайн үеийн хэрэгт холбогдож байсан прокуроруудын асуудлууд өнөөдөр яаж шийдэгдсэн бэ? Прокуроруудын өөрсдийнх нь холбогдсон асуудлууд. Энэ дээр нэг хариулт өгөөч. За 3 дугаар микрофон. За хэрэг нь чухам ямар хэрэг юм бол доо. За ямар ч байсан ер нь бол прокурортой холбоотой за 8 холбогдолтой энэ зөрчил гаргасан прокуроруудыг ажлаас чөлөөлсөн. Би бодохдоо тэр дотор байгаа хүн чөлөөлөгдсөн. За нэрийг нь хэлээгүй боловч тэр хүн одоо шүүхээр үндэслэлгүй чөлөөлсөн гээд өсөлтийн аргаар явж байгаа нэг ийм л тохиолдол байна. Би бол таны хэлж байгаа тэр хэргийг миний хэлж байгаа хэргийг мөн байх аа л гэж ингэж бодож байна.